сайн байцгаана энэ оройн мэндийг та бүхэнд өргөлдөнө тэгээд би өнөөдрөөс өөрчлөлтгөр эхэлсэн номын ээлжид 3 дугаар дугаар ингээд эхэллээ. За тэгээд ерөнхийдөө бол бид бүхэн номоо эхлээд 2 сарын эхнээс эхлээд нийт 3 дугаарыг хүргэсэн байгаа. Тэгээд өмнө нь үзэж амжаагүй үзэгчтэй зориулаад ерөнхийн өмнө нь үтсэн зүйлсүүдээ нэгтгэн хэлж өгье. А тэгээд бид бүхэн хамгийн түрүүнд өөрийгөө ямар нэгэн зүйлийг өөрчлөлтхийн тулд өөртөө зөв зуршлыг хэвшүүлэх хэрэгтэй гэж үзсэн байгаа. Тэгээд зөв зуршлыг хэвшүүлэхийн тулд эхлээ өөрийгөө таньж мэдэх, өөрийгөө эхлээд мэдсэний дараа өөрт хэрэгтэй зөв зуршлыг сонгох хэрэгтэй гэж номон дээр гарсны дагуу үзсэн байгаа. А тэгээд өөрийгөө танихын тулд нийт 4 төрлийн хүн байгаа. 4 зан харилцаатай хүн байгаа. Тэр нь болохоор дагагч, мөрдөгч, 2-р нь болохоор асуугч, 3-р нь болохоор бусдын нөлөө авдаг шаардлагач байгаа. 4-р нь болохоор зүрүүд гэсэн ийм 4 төрлөх харамшинг агуулсан хүмүүс байдаг. А тэгээд мөн өөрийгөө өөрчлөхийн тулд хамгийн нуранд хэрэгтэй зүйл бол ажиглалт байгаа. Тэгээд ямар нэгэн зүйлийг сайн төлөвлөж, ажигласныхаа дараа хэрэгжүүлэх бөгөөд эхлэх бол хамгийн чухал зүйл гэж үтсэн. Тэгээд аливаа зүйлийг эхлэх юм бол бараг тал хүртлээ талын хийж байна гэсэн хэмжээнд хүрж байгаа. Тэгээд ямар нэгэн зүйлийг эхлүүлсэн бол дуусгах хэрэгтэй. Аа тэгээд аливаа зүйлийг дундаас нь дуусгачаа дахиад эхлүүлэх бас хамгийн хэцүү байдаг тухай бидний сонгосон номон дээр гарсан байгаа. Тэгээд мөн аливаа зүйлийг хийхдээ татгалзах арга, одоо муу зуршлаасаа яаж болох арга замын тухай үтсэн байгаа. Тэгээд хамгийн түгээмэл аргуудын нэг бол татгалзах арга, түр татгалзах арга, мөн бүр мөсөн татгалзах арга гэж хоёр ангилж байгаа. Тэгээд хоёрдох нь болохоор аливаа зүйлийг хийхдээ өөртөө тухтай эвтэйхэн байлгах. Ямар нэгэн дасгал хийж байгаа бол гэртээгээ ойрхон хэлс клубд явах гэх мэтчлэн аливаа зүйлийг хийхдээ тухтай байлгах тухай үтсэн байгаа. За ерөнхийдөө яг өнгөрсөн 2 хичээлийг ерөнхийдөө дүгнээд маш сайн хэлж өглөө. За баярлалаа. За өнөөдөр болохоор бид нар үргэлжлүүлэн энэ номныхаа үлдсэн 4-р бүлэг рүү орж байгаа юм аа. За тэгээд ингээ 12-р бүлгээс эхлээд өнөөдөр бид нар ярилцгаагаа 12-р хичээлээс 18-р хичээл хүртэл хамтдаа суралцгаална. Тэгээ өнөөдрийн бид бүхний үзэх хичээлүүд бол ерөнхийдөө хүнд байдаг муу зуршлууд. Тэгээд тэрнээс яаж татгалзах вэ? Яаж засах вэ? Тэр арга замуудын тухай ерөнхийдөө ярилцах болно. А тэгээ хамгийн ихний бид бүхний ярилцах арга зам бол өмнөх хичээл дээр ярьж байсан аливаа зүйлийг өөр тухтай болгож өөрчлөх хэрэгтэй гэж ярьсан бол өнөөдрийнх бол муу зуршлыг өөр тухгүй байлгах тал дээр нь анхаарах тухай ярилцах болно. Хамгийн ихний 12 дахь хичээл бол А тэгээд энийгээд ерөнхийдөө тайлбарлаж хэлэх юм бол хамгийн их уцаа оролддог хүмүүсийн хувьд уцаа өөр өрөөнд оруулах тухайн муу зуршлыг хийх юм бол ямар нэгэн өөрийнхөө оюун ухаан болон биений хувьд ямар нэгэн ачаалл өгөх хэрэгтэй. Тэгснээр тухайн үйлдэл хийх тавтамж нь багасах болно. Тэгэд ерөнхийдөө энгийн арга замуудаас зааж өгөх юм бол компьютероор их тоглолтог, интернет сүлжээнд их ордог хүмүүс байх юм бол тухайн зүйлээ хийхдээ өөртөө баг зэргийн төвөгтэй болгож өөрчлөх хэрэгтэй байгаа. Аа тэгээд хамгийн энгийн жишээнээс үзэх юм бол хичээлээ хийхдээ утсаа их оролдоддог хүмүүсүүд утсныхаа дуу хагаад өөр газар тавих, эсвэл өөр өрөөнд оруулах тавих. Тэгээд магадгүй утсаа оролдохыг хүсвэл босоод өөр өрөө рүү явахаас залхуураад оролдохоо бүр болох магадлал айгүй их байдаг. Тийм учраас энэ аргуудыг хэрэглэх нь маш тустай зөв аргууд байгаа. Аа тэгээд бас өөр туслах аргуудаас хуваалцах юм бол буруу зүйлсээ татгалзах арга байгаа. Өөрийнхөө нүднээс нуух аргууд бас байгаа. Утас, видео тоглоом, зурагт гих зүйлүүдийг өөрийнхөө нүднээс нуугаад өндөр газар тавих бас зарим нэг тохиолдолд шаардлагагүй бол зурагтыг бүр хаях боломж байгаа. Тэрээ зурагт нүдэнд харагдахгүй хүмүүс бас зурагт их үздэггүй байх. Үзгээ болох магадлал өндөр байдаг. Миний хувьд бол солонгос дээрээд сүүлийн 3 жилийн турш зурагт үзээгүй. Мэдээд интернетийг хэрэглэж байгаа боловч зурагтыг бол үзээгүй. Манай гэр дотор байр учраас зурагт байхгүй. Байхгүй болохоор ерөнхийдөө хүн тасн зөгцөөд үзгээ болчтын билээ. За тэгэд зурагтай хайна гэсэн чинь нилээн сонин өөрөө сонсож байгаа зүйл байгаад сонсогдлоо. Тэгэд магадгүй яг өөрийгөө амьдралаа сайжруулъя гэж бодож байгаа юм бол магадгүй зурагтай хайчих болох юм те. Ямар нэгэн зүйлийг өөртөө авахын тулд бас нөгөө зүйлээ хайж бас нэг зөвлөс зориулж гарт байгаа зүйлийг орхичиж өөр шин зүйлийг барина. Ялангуяа мэдээж гэр бүл тогтсон айлын зурагтай хайх нь жоохон хүнд асуудал боловч оюутны хувьд бол зурагтгүй байх эсвэл анханасаа зурагт худалдаж авахаа болох гэх мэт арга замууд байгаа.
Тэгээд бас өөр энгийн зүйлсүүдээр өөрт хэрэгтэй зүйлсээр муу зуршлаа солих бас арга зам байгаа. Тэгээд энгийн тулд гарч утсаа оролтож тоглохын оронд эвлүүлдэг тоглоом эвлүүлэх, эсвэл утсаа оролтохын оронд ном унших гэх мэтчлэн муу зуршлаа сайн зуршлаар солих арга зам бас хэрэгтэй. Ерөнхийдөө бол аливаа зүйлийг тухгүй байлгах арга замны тухай юм байгаа. Тэгээд мөн ерөнхийдөө сүүлийн үеийн ялангуяа эмэгтэйчүүдэд тулгардаг хамгийн том асуудал бол дэлгүүр хэсэх ажил байдаг. Анх төлөвлөжсөнөөс хамаагүй их хэмжээний бас маш их мөнгө зартлаг үүргэж юм худалдаа авах тохиолдлууд байдаг. Энэ тохиолдлын үед яаж тэрийгээ жоохон хийхэд хүүхдэд тухгүй болох вэ гэхээр хамгийн ихэнд дэлгүүрт ороод ямар нэгэн авсан бараг их сагс эсвэл дүрдэг дэргийг сонгохгүйгээр зөвхөн өөрийнхөө гарт бүх зүйлийг эхнээс нь хуримтлуулж байрах гэсэн арга байгаа. Тэгээд эхлээд авсан зүйлсүүдээ гартаа бариад баг бага барихаар гар өвдөх ч юм уу тиймгүй нөхцөл байдлаас болоод хүмүүс шин зүйл ихийг авахаас татгалзах магадлал өндөр байдаг. Дараагийн арга нь болохоор цагийг багасгах байгаа. Дэлгүүр хэсэх цагаа багасгах. Ерөнхийдөө бол аль болох зав багтаа үедээ дэлгүүр хэсэх гэсэн арга зам байгаа. Дараагийнх нь болохоор эмэгтэй хүний хувьд эрэгтэй хүнтэй хамт дэлгүүр хэсэх нь бас маш их зөв арга зам. Эрэгтэй хүнтэй явж байгаа тохиолдолд авах ёстой хэмжээнээс багаар баг богино хугацаанд дэлгүүр хэсэх болตก гэсэн аргуудыг завж байна. Тэгээд нүг нэг гимшгүй том сагстай явах хэмжээгээрээ магадгүй хийг авах боломжтой тийм шүү гэж ойлгож байна тий. Хүн ерөнхийдөө бол бас том сагстай тэгээд тэргээ түрээд явахаар ерөнхийдөө бол гарт ихе амар өөртөө ачаал багтай шүү тий. Тэм талаас хүссэн хэмжээр хийдэг. Мэдээж хүн юм өргөөд явах бол удаан дэлгүүр хийх хүсэхгүй хурдан гарахыг хүснэ. Тийм болохоор ерөнхийдөө бол хамгийн түрүүнд өөрийгөө өөрчлөхэд хэцүү байгаа бол та өөрийнхөө эргэн тойронд байгаа орчноо өөрчлөөд үзээрэй. Тэгээд таятны үед ч гэсэн ярахад өөрөө их идээд байгаа бол орчноо өөрчлөөд оройн хоол идэхтэй халбаар биш савхаар идэх. Ерөнхийдөө бол хүн бас савхаар идэхээр идэх ёстой хэмжээгээс хамаагүй багыг бас арай удаан хугацаанд иддэг гэж байгаа. Тэгээд бас нэг сонирхолтой жишээ хэлэх юм бол зайрмаг идэх сонирхолтой хүмүүс байгаа бол зайрмагаа маш өндөр градусаар хөлтөөх хэрэгтэй. Тэгээд гаргаж ирээд идэхийн тулд нэж хөлтөө зайрмаг идэхэд хэцүү учраас ганц хоёр халбагдаж байгаа цалхаа болцдог. Тийм учраас аливаа зүйлийг хийх сэтгэлийг жоохон өөртөө төвөгтэй болгох хэрэгтэй. Ингэснээрээ бас муу зуршлаа татгалзах маш том боломж байгаа шүү. За ингээд 12 дугаар хичээл маань ерөнхийдөө юм байла тийм. Ерөнхийдөө маш ойлгомжтой байла. Би тэгээд сонсонгоо бас надад яг өдөр тутамдаа гаргадаг алдаануудаас айгүй надад шууд санагдчихэв. Тэр нь бол нэг удаадаа гараад бид нэр жишээлэл нэг 20,000 төгрөний зүйл авахар гарахтаа 20,000 та гарах юм бол тэр 20,000 баг үрэл ороод ирдэг. Яг дэгдэг. Харж байгаа бүх юм хэрэгтэй юм шиг санагддаг. Ялангуяа эмэгтэй хүний хувьд бүх зүйлийг хэрэглэх нь хэрэгтэй юм шиг санагддаг. За тийм байна. За тэгэд 13 дугаар хичээлд маань болохоор аюулгүй байдлыг ханг гэсэн юм гарчтайгаар эхэлж байгаа. За тэгээ аюулгүй байдал гэдэг маань болохоор юун дээр хэрэглэж байгаа бид нар бол маш ойлгомжтой байгаа тий. Бид нарт бидний биед одоо хэвсэн байгаа муу зуршлыг одоо хамгаалах хэрэгтэй байгаа. Сайн зуршлыг хамгаалахын тулд энэ аюулгүй байдал гэдэг зүйлийг бид нар өөртөө байлгах зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа юм шүү. За тэгээд хүний зуршил гэдэг бол бидний өдөр тутмын зуршил маань бидний бодож байгаагаас илүү маш энгийн мөртлөө жижиг зүйл гэдэг гинэ. Тэгээд бидний бодож байгаа шүлгүүдтэйгэр энэ нь маш том аврах хүчтэй байх бас боломжтой гэж хэлсэн. Тэгээ нөгөө талаар хүчтэй байна гэдэг маань бидэнд одоо сануулга болж байгаа тийм үү? Хүчтэй болохоос өмнө баг дээр нь энэ муу зуршлаа сайн зуршил болгон өөрчлөх хэрэгтэй гэдгийг бас хэлж байна. За тэгээ сайн зуршлыг хамгаалах хэрэгтэй. Хэрвээ танд одоо сайн зуршлууд мэдээж байгаа. Энэ сайн зуршлуудаа ямар нэгэн төлөвлөөгүй байдал ч юм уу, өөрийнхөө одоо хайхрамжгүй байдлаас ч юм уу муу зуршил болгохдыг бүрэн боломжтой гэдэг. Яагаад гэвэл бидний аж амьдралд цаг дутанд мөрч болгонд уруу татлах гэдэг зүйл орж ирдэг гинэ. Тийм шүү. Тэгээ энэ нь болохоор бидний төрөө хэлсэн шиг те одоо дэлгүүр хэсэг ч юм уу альс ул санхүүгийн байдлаарсан санхүүгээ зөв ашиглаж чаддгүй ч юм уу зарцуулж чаддгүй альс ул бид нар эрүүл байхдаа зөв зохистой хооллож чаддгүй хэтрүүлэн идэгчээд юм уу альс ул унтаач амрах тэр байдлыгаа бүр эсрэгээр нь баг унтах альс ул хэтрүүлэн унтах ч гэдэг юм уу. За өдөр тутмын бид нар зайшгүй хийдэг үйлдэл дээрээ бид нар алдах боломжтой гэдэг энийг энэ ном дээр хэлэхдээ уруу татлах гэж хэлсэн байгаа. Энэ уруу татлагаас бид нар уурчлан сэргийлэхийн тулд одоо аюулгүй байдал гэдгийг бид нар
аюулгүй байдлын стратеги буюу бодлогыг хэрэгжүүлэх хэрэгтэй байдгаа гэж гарч байгаа. Тийм шүү. Ерөнхийдөө бол өдөр тутам хүмүүс сонголт дээр бас уруудталтанд тулгардаг баг. Тэгээд тэр үедээ бас ерөнхийдөө номноос үзэх юм бол янва зүйлд уруу татгатаад байгаа мэдээд тэр зүйлээс бас зүхтах, зайлсхийх нь бас маш их хэрэгтэй арга гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол бид бүхний сонгож авсан ном болохоор би өнөөдөр эхлээд өөрчлөлтөөр шийдлээ гэсэн бөгөөд зуршлын тухай маш их ярьж байгаа. Тэгээд одоогор солонгос хэл дээр байгаа учраас монгол хэл дээр унших хүссэн хүмүүс маань зуршлын хүчгээд одоо энэ бидний үнд бол хэсэг болон харагдаж байгаа номыг бас сонгож аваад уншаад үзээрэй. Бас агуулгын хувьд ерөнхийдөө бол маш ойрлтой ном байгаа. За. За тэгээд өргөжлөлийн ярихад тэр уруудлаг гэж ярьсан тийм үү? За энэ уруудлаг маань энэ ном дээр дөрвөн төрлөөр ерөнхийдөө бичсэн байсан. За бидний идэх хүсэл байдаг. Мөн бас унтах хүсэл, мөн одоо ямар нэгэн зугаа цангалт бид нар уруу татахтаа маш амархан байдаг. Энэ нь чөлөө цагаа хэрхэн яаж өнгөрүүлэхтэй шууд холбоотой асуудал. За тэгээд ерөнхийдөө энэ уруу татлах гэдэг зүйлээ бид нар маш сайн ойлгосны үндсээр энэ уруу татлагаас бид нар бүрэн хамгаалах боломжтой гэж үзэж байгаа. За тэгээд уруу татлах гэдгийг үгийг тодорхойлон хэлэхдээ буруу зүйл рүү, буруу зам руу оруулах, тэр зам руу удирдах, авч явах, дагуулах тэр хүн болон эд зүйл альсвал гадны нөлөө, орчин нөлөө гэж хэлсэн байгаа. За тэгэхээр та бодоод үзээрэй. Хүн байж болох нь, эд зүйл байж болох нь альсвал бидний нөгөө амьдарч байгаа орчин тойрон нийгмийг бас ерөнхийд нь бас хэлж болох нэ. За тэгээд энэ дэр нэг хөөрхөн жишээ гарч байгаа л да. Нэгэн одоо сургуулийн охин өдөр алгаан сургууль руугаа явах замдаа чихэр заавал хөдөлж авч иддэг гэсэн. Тэгээд энэ тэлэр яагаад вэ гэхээр маш амттай гоё хүүхдийн анхаарлыг татсан том том чихрүүдийг зардаг дэлгүүр байсан учраас явах алгандаа сургууль руугаа явахдаа нёгийг гэр руугаа харих замдаа нёгийг заавал авч иддэг гэсэн. За тэгээд чихэр маш их идж байгаагаа мэдээд нэг нь найздаа зөвлөсөн байгаа. Би маш их ингэ чихэр иддэгээ. Тэгээд магадгүй ямар нэгэн өөртөө таагүй ч юм уу ямар нэгэн зүйл болсон баг тий. Тэгээд чихрээс татгалзах хэвээр өөрөө мэдэнгүүтээ найзаасаа зөвлөгөө авсан. Тэгээд зөвлөгөө авангаа өөрөө энэ асуудлаа найзтай ярьж авах хоорондоо өөр ойлгосон байгаа. Тэгвэл би энэ замаар иш арай өөр замаар явах хэрэгтэй юм байна. Чихрийн дэлгүүр харагдвал юм бол би заавал оровч иддэг. За энэ мэтчлэн. Хэдийгээр хүүхдийн жишээ болооч томчууд бид нар чсэн өөрийгөө бие захирах тэр байдал маань чсэн ичнээ дарахыг хүсдэг чсэн бид нараас тэргээ тэр зүйлдэ хөтлөгддөг байгаа тий. Тийм шүү. Бага насны хүүхд ялангуяа чихрэн дуртай. Тэдний хувьд бол чихрээс татгалзах бол маш чухал бас маш хүнд асуудал. Тэгээд нөгөө чихэр идэх юм бол шүд хорхоод нь цаашлаад маш их асуудлууд бас их үүснэ. Тэгээд энэ хүүхдүүдээс өөрийгөө хүчлэж өөрсдөө стресст оруулах татгалзсан оронд зүгээр та орчноо солио тий. Тэр уруу татах зүйлээс зайлсхийх нь хамгийн зөв арга. Үнэхээр дэлгүүр ороод байгаа бол дэлгүүр байхгүй замаар явах хэрэгтэй. Тэгээд энэ бас маш зөв арга шиг санагдаж байна. За тэгээд ерөнхийдөө юу аюулгүй байдлыг сахих гэж энэ анхааруулга маань болохоор бидний яг гинтийн байдал, гинтийн одоо асуудал их гарч ирдэг штэ. Гэхдээ энэ нь аюултай байдал руу биднийг дууддаг, уруу татлаг болдог гэсэн хэдийчсэн энэ гинтийн гих зүйлийг бид нар урьдчилан бодож үзэх төр бүрэн боломжтой. Бас урьдчилан харах бүрэн боломжтой гэж үздэг. Тооцоолох боломжтой гэдэг. Тийм учраас энэ дээр өөрөө гэдэг нь наривчлан эртнээс өөртөө бас нэг дүрм журам гарах хэрэгтэй гэж үзэж байгаа юм лээ. За тэгээд эргүүлээд төлөвлөгөө гэдэг зүйлийг ярьж байгаа. Тэгээд энэ төлөвлөгөө гэдэг зүйл маань болохоор бид нар урд нь бас ярьжсэн те. Хүн өөрөө төлөв 7 өдрийнхэн ч юм уу тухайн өдрийнхэн төлөвлөгөөг нарийн тодорхой гаргасан байхад хин нэгний уруу татлах ч юм уу ямар нэгэн хэрэггүй ятгалахт өртөхгүй байх бүрэн боломжтой байдаг гэж. Тэгээд энэ төлөвлөгөө гэдэг зүйлийг болохоор хэлэхдээ төлөвлөгөө нь өөрөө ганцаараа байх юм бол яг үнэндээ юу ч ямар ч зүйлийг бүтээж чадахгүй хүчгүй боловч төлөвлөгөө одоо төлөвлөгөө гаргаагүй улмаас таны одоо өөрчлөлт тэр амжилт гэдэг зүйл нэг ч алхам урагшилдаггүй юм аа гэж хэлсэн. Заримдаа ер нь ажиглаж байхад төлөвлөгөө байгаа үед ямар нэгэн хүн чинь татаа ярих юм бол найз уулзаад хойлоо гарья салхилаа тийм кино үзээ гэжлэхэд тэр өөр нэгэн амлалт төлөвлөгөө байгаад үед уучлаарай гэж татгалзах боломжтой байдаг. Гэхдээ ямар нэгэн хийх зүйл бол нэрэ гарчихуу гэсэн тийм бодол төрөөд бас айгүйх буруу цаг дэмий үрэх асуудлууд үүсдэг.
За тэгээд энэ төлөвлөгөө гэдэг зүйл дээр та бүхэн маш анхаарал таандарай. Тэгээд өөрийнхөө алддаг хэсгүүд дээр хүн болгонд өөр өөр байгаа. Яг тэлэр дөрвөн төрлийн хүн байдаг гэсэн. Тэгээд дөрвөн төрлийн хүн маань болохоор өөрсдийнхөө зан чанар, өөрсдийнхөө аливаа зүйлд ханддаг тэр арга шийдвэр нь өөр байгаа учраас та бүхэн өөртөө төлөвлөгөө гаргаарай. Урьдчилаад ямар нэгэн алдааг гарахаас өмнө та урьдчилаад тэрэндээ хаашаа барих хамгаалт хийх хэрэгтэй гэдгийг энэ хичээлээр дамжуулаад бас сануулгыг өгсөн юм аа. За тэгээд дараагийн зүйл болохоор ерөнхийдөө шалтгаан хэрхэн шалтгалахаас зүгтэх вэ гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө хүмүүс хүн гэдэг амьтаа өөрө төрөлхийн альва зүйл дээр шалтгаан хайх ямар нэг арга замыг өөрийн мэдлгүүр хайж олсон байдаг. Өөрийн мэдлгүүр аливаа зүйл буруу хийхдээ ямар нэгэн шалтгаан, ямар нэгэн өөрийг өмгөөлөх зүйлийг бэлэн болгосон байдаг. Тэгээд иймэрхүү нөхцлүүд маш олон байдаг учраас тэргийн мэдсэн цагт тэр тухайн зүйлсээ болох эсвэл тэр зүйлээсээ өөрөө зайлсхийх боломж байдаг. Тэгээд ерөнхийдөө шалтгалах гэдэг нь болохоор ямар нэгэн зүйлийг буруу хийснээ мэдсэн боловч өөрийгөө зүвтгөх ямар үйлдэл хийх хэлж байгаа. Тэгээд бид нарийн ярьсан хүн өөрө төрлөх дөрвөн араншин байгаа. Тэгээд хамгийн ихнийх нь болохоор өөрийгөө ямар нэгэн зүйлийг зарчимчаар дагдаг, сахигч байгаа. Хоёр дахь нь болохоор асуугч, гурав дахь нь болохоор шаардлагач, дөрөв дэх төрөл нь болохоор зөрүүд гэсэн төрөл байгаа. Тэгээд энэ дөрвөн төрөл дээр авч үзэх юм бол шаардлагач төрөл маань болохоор ямар нэгэн зүйл шалтгалах нь бол хамгийн их түгээмэл байдаг. Яг бол энэ хүмүүс аливаа нэгэн зүйл гадны нөлөөнд хурдан автдаг. Тийм учраас аливаа хийсэн зүйлээ ямар нэгэн шалтгаар дамжуулан өөрийгөө өмгөөлөх маш өндөр боломжтой байдаг. Аа тэгээд сахигч буюу зарчимч болон асуугч нь болохоор ямар нэгэн шалтгаан хийх магадлал нь арай бага байдаг. Тэр хүмүүс өөрийнхөө үзэл бодол, ямар нэгэн дүгнэсэн дүгнэлт, дүрм журмыг сайн сахидаг учраас гадны нөлөөнд автах ямар нэгэн шалтгаан хайх нь арай бага байдаг гэж номдэр гарсан байгаа. Аа тэгээд хүн болгонд өөрийгөө шалтгалах арга замууд байдаг. Тэгээд энийг эхлээд мэдээд дараа нь тэргээ зогсоох, тэрнээсээ гарах аргуудын тухай хуваалцуулна. Хамгийн ихний арга болохоор өөрийгөө зүвтгэн шалтгалдаг гэж байгаа. Тэгээд энэ тохиолдолд нэг ямар жишээ вэ гэхээр ярих тайлбарлах юм бол ямар нэгэн зүйлийг хийхдээ өөрийнхөө зүв болгож ярих. Би өнөөдрийг хүртэл тууштайгаар дасгал хийсэн юм чинь нэг өдөр амрахад зүгээр ээ гэж өөрийгөө их тайвшруулдаг. Би их ажил хийсэн учраас өнөөдөр үнэтэй хоолнд ороход болно. Би олон өдөр хоолны тэглэн барьсан учраас өнөөдөр айскрим итгэж болно гэж аа хүмүүс өөргөө зүвтгдэг. Би зөв зөв хийсэн учраас одоо энийг хийх хэмжээний эрхтэй гэж бас эндүрдэг. Гэтэ ямар нэгэн зүйлийг тууштайгаар хийсэн бол тухайн үр дүнгийн үзэх хэрэгтэй. Тэгээд хоёр дахь нь болохоор хойшлуулах буюу маргааш маргааш гэж ярьдаг шалтгаан байгаа. Тэгээд монголчуудын хувьд бол монголын маргааш дуусахгүй гэд хүн бүхэн аливаа зүйлийг маш их маргааш гэж хойшлуулдаг. Гэтэ бидний сонгосон номдор бол маш гайхалтай жишээ гарсан. Энэ бол маргааш маргаашийн нар манднаа гэж хэлж байгаа. Тэгээд өнөөдөр хийх зүйл маргааш хийх зүйл хоорондоо өөр, маргааш дахиад өөр нэг боломж байгаа учраас аливаа зүйлийг хойшлуулахгүй, хойшлуулах шалтгаан гарахгүй байх нь маш их хэрэгтэй. Нэгэн хүмүүс тэгж ярьдаг. Нэг сард хийх ёстой эхлүүлэх юм учраас би 12 сард энэ зүйлийг хийхгүй байж болно. Би нэгэн өдрөөс эхлээд тасгал хийх учраас өнөөдөр хийх хэрэгтэй. Хийдсэн ч зүгээрээ гэж ярьдаг. Гэтэ энэ тухайн зүйлийг үзэх юм бол та өнөөдөр их зурагт үзлээ гэд маргааш зурагт үзэх хүсэл нь багасхгүй. Тийм учраас маргаашийнхаа төлөө өнөөдрөөс эхэлж бэлтээрэй. Аливаа зүйлийг хойшлуулах нь бол маш буруу зүйл бөгөөд айгүй хортой муу зуршлуудын нэг байгаа шүү. Аа тэгээд гурав дахь арга зам маань болохоор ямар нэгэн зүйл дээр ямар сонголт гаргадаг. Нэг зүйлийг хийхин тулд нөгөөтгийг болох. Тиймэрхүү маягаар өөрийгөө шалтгалж өмөрөх магадлалууд айгүй хүндэр байдаг. Тэгээд энэ дээр жишээ авч үзэх юм бол би даалгавраа хийх гэж тасгалаа хий чадаагүй. Би хүүхдүүдтэй харах гэж завгүй байсан учраас гэрээ цэвэрлж чадаагүй гэд хоёр зүйлийн сонголт гаргаад айл нэг зүйлээ татгалзах. Тэгээд хийгээгүй зүйлээ хийсэн зүйлээрээ дамжуулан шалтгаллаж өөргөө зүвтгөх бас иймэрхүү хандлагууд их байдаг. Нилийн гаргадаг шалтгаан тийм. Миний хувьд бас хэрэгэлдэг. Би завгүй байна гэж хэлсэн учраас аливаа зүйлийг хийхдээ хичээлээ хийж байна гэд бас хаяада хүмүүстэй холбоо барих, найз нөхөдтэй холбоо барих бас айвуу хойшлуулдаг
тиймэрхүү буруу зуршил байгаа. Тэмдээс завгүй байх уу, завныхаа завгүй байдлынхаа хажуугаар амжуулах нь бас маш зөв зүйл юм шиг санагдсан. Аа тэгээд дараагийнх нь болохоор өөрийгөө захирч чадахгүй байдал байгаа. Тэгээд энэ болохоор ямар нэгэн зүйлд гадны нөлөө их буруутгадаг. Гаднаас нь аливаа зүйл буруу хайдаг. Өнөөдөр маш их бороо орсон, эсвэл гадаа хүйтэн байна гэд гархаа болох, дасглаа хийхээ болох. Эсвэл би багтрын гимтэлтэй байгаа учраас юм ажил хийхгүй болно, дасгал хийхгүй болно гэж өөрийгөө зүвтгэж, өөрийгөө захирч чадахгүй алдаа гаргадаг хүмүүс их байдаг. За дараагийнх нь болохоор энэ удаа л биш, энэ удааг орхиод гэж хүмүүс аягүй шалтгаалдаг. Тэгээд амралтын үе учраас тасал хийхгүй болно гэдээ тухайн тэр зөвхөн хэсэг ямар ч нэгэн нөлөөлөлгүйгээр ямар нэгэн зүйлд хамааралгүй юм шиг үздэг. Ганцхан удаа яадаг шүү дээ. Ганцхан удаа. Эсвэл за өнөөдөр л хийхэ болчихье. Маргаашас би зүгээр тасглаа хийнэ штэ гэж үздэг хүмүүс аягүй байдаг. Тэгээд зарим хүмүүс болохоор удаа хийсэн юм чинь ганц удаа амарчээ л та гэж айгүй их ярьдаг. Тийм учраас энэ зүйл дээр зогсоох хэрэгтэй. Тэгээд одоо ер нь бол за юу гэдэг хүн бол байнгын алдаа гарахгүйгээр ч юм уу ямар нэгэн байдлыг тасралтгүй хийх нь бол хэцүү. Тийм шүү. Тэгээд одоо магадгүй ингээд энэ яриаг ингээд сонсох. А тэгвэл яах юм болоо? Нэг ч удаа амарахгүй, нэг ч удаа зогсохгүй хийх юм болоо гэж бодогдож байгаа тийм сонсож байгаа хүмүүс. Тэгээд ерөнхийдөө бол ямар нэг өөрхөн маш их хүмүүс шалтгийг бол их хайдаг. Би бас айгүй зайлгүй зүйл дээр шалтгаг их хайдаг. Тэмцээс энэ шалтгаг хайхын оронд энэ дүүлээ зайлс хийгээд аль зөв гэсэн арга замыг судлах хэрэгтэй. Тэгээд дараа дараагийн хичээлүүдээс сонсох юм бол энэ өөрхөн алтааг яаж засах вэ тухай ярилцах болно. Тэгээд хамгийн сүүлийн шалтгуудаас үзэх юм бол өөрөөрөө байна гэж хэлээд бас айгүй шалтгаг гаргадаг. Ялангуяа хүмүүс хамгийн ярьдаг зүйл бол залуу нас нэг л амьдрах амьдралд өөрхөн хүснээ хийх. Нэг л амьдрах амьдрал заавал ингэж таяат байж өөрөө хичээх ямар шаардлага нь хүснээ хийдэй, хүснээрээ амьдр гэж ярьдаг. Гэтэ нэг амьдрах амьдралдаа зөв зүйтэй сайхан амьдрах нь маш чухал зүйл. Тийм учраас энэ зэргийн шалтгуу тэр өөрөө үүсгээд байгаа бол болохгүй энэ зүйлээ болох хэрэгтэй гэж анхаарах хэрэгтэй байгаа. За тэгээ ерөнхийдөө шалтгааны хувьд бол юм байгаа. Тэгээд шалтгалхаа болоод ямар нэгэн шалтгаас зугтснаар та өөртөө зөв зуршлыг хөвшүүлэх боломжтой. За. За тэгээд дараагийн бүлэгт орж гэн. За энэ дараагийн бүлэг хичээл нь болохоор 15 минут хүлээцгээе. За тэгээд 15 минут хүлээцгээе буюу зоригтойгоор өөрийнхөө хүсэл бадлыг одоо эргүүлэх, өөрчлөх гэсэн ийм утга санааг одоо илэрхийлэх юм байгаа маа. За тэгээ энэ дээр болохоор бид нарт ямар нэгэн сонирхол гэж байдаг. Тэгээ энэ сонирхлыг болохоор бүр зориудаар өөрчлөх гэм стратегийг бид нар байлгах хэрэгтэй. За энэ нь эргүүлээд нөгөө зуршлыг өөрчлөхэд муу зуршлыг сайн зуршил болгон өөрчлөхэд хэрэгтэй бас нэгэн арга хэрэгслэр болж байгаа маа. За жишээлбэл энэ дээр ингэж байгаа. За банк одоо бидний чөлөөт цаг гарангуут л та ном уншихгүй ч юм уу айлах нөгөө хүнийг харахад одоо хүмүүсийг харахад болон өөрт нь маш хэрэггүй зүйлд их цаг зарцуулдаг. За сүүлийн үед бол фейсбүк их орж байгаа тийм үү? За ер нь бол байнгал фейсбүк орчгоол хатаасанд явж исэн ч тэр гэр лугаар харж исэн. Айлсэл нэг жохон цаг зав хоолоо хийгээл нэг баг бослохыг хүлээн гэл фейсбүк орч жишээний ч юм уу тийм үү? Уцтайгаа маш ойрхон. Тэгээ энэ жижигэн зуршлыг арай илүү арай сайн зүйлээр солих арга гэж байгаа. Тэгээ магадгүй зүгээр бид нэр дадал зуршлаас энэ зүйлийг зүгээр энгийнээр арай өөрөөр сайжруулах хэрэгтэй. Тэгээ бүр муу зүйлийг маш сайн зүйлээр солих бол хэцүү шттэ. Тэгэхээр тэр муу зүйлээс арай дээр зүйлийг сонгох нь одоо боломжтой болж байгаа. Тийм шүү тэ. Тийм. Тэгээ жишээлбэл энэ номдэр гарахтаа зүгээр одоо юу гэдэг нь онлайн руу ороод шопинг хийх ч юм уу ер нь эмгтэйчүүд их тиймэрхүү зүйлийг хийдэг штэ. Тэр цагаа хүүхдтэйгээ тоглох, альсвал зураг зурах ч юм уу, өөрийнхөө хэрэгтэй хэрэгтэй. Одоо өөрийнхөө оюун санаа бодолд хэрэгтэй ч юм уу. Альсвал тэр цагаа ямар нэгэн жижигэн йогийн тасалгал хийх ч юм уу. Энэ мэдчихлээ. Өөртөө айлах хэрэгтэй, эрүүл зөө амьдрахад хэрэгтэй тэр хэдхэн минут, хэдхэн секунд байх боломжтой гэж ярьж байгаа. Тэр нь бол 15 минут гэдэг нь юу нэг тийм завсрын цаг байгаа байхгүй юу? Нэг их уртч биш, нэг их богинохонч биш. Тэгээд энэ цагуд л ямар нэгэн үйлдэлээс нөгөө үйл рүү шилжих явцад байн гарч идэг.
Тэгээ бид нар урд нь ярьжсэн те нэг үлдлээс нөгөө үлдрүү шилжихэд хүмүүс их тэр хооронд айгу утгахгүй өөрийн одоо ухамсаргүй үйлдэлүүдийг маш хийж идэг аа гэдэг. Тэг чи тэрнтэй адилхан тийм бэлгэх тэр явцад тэн бэлгэх хин 15 минутаа та яг юу хийвэл таны одоо хобби ч юм уу ямар нэгэн зүйл дээр арай дээр гаргаж чадахгүй байгаа тэр цагаа энэ цагуудаар дамжуулаа гаргах юм бол танд илүү сайн зүйлийг авчрах хаа гэж бодож байна. Тэг энэ номын бичсэн зохиолч маань өөрөө ном бичдэг юм учраас байнга одоо бал цастай явдаг. Тэгээд хэсэгхэн минут 5 минут ч юм 10 минут заримдаа бүр одоо автомашины зогсоол дээр хүртэл нэг 2-3 минут ч юм уу байх үедээ нөгөө цаасаа бала гаргаж ирээд юмаа бичээд явдаг, тэмдэглэе явдаг. Тэгээд энэ нь болохоор хайгуу сайн зүйлийг одоо би хийж чадсан. Эргээд энэ миний 2 минут, 3 минут, 5 минут, 15 минут цуглараад нэг номыг бүтээж чадсан юм аа. Тийм шүү, гайхалтай тийм. Ингээд болохоор хураавал далай гэхдээ хэдийгээр бяцхан зүйл богнохон хугацаа юм шиг мөртлөө энэ мэдээ цаг хугацааны үргэлжлэлсээр явах юм бол маш том зүйлийг бүтээн. Тэгээ үзэгч таны хувьд бас үнэхээр энэ шиг өөртөө хэрэгжүүлж чадсан маш ашигтай үр дүнтэй зуршлууд эсвэл ямар нэгэн тохиолдлууд байгаа бол коммент хийсэд бас бид бүхэнтэй хуваалцаарай. Тэгээд бас түрүү ярьсанчлан ямар нэгэн шалтгааны тухай ярьсан. Гэтэ өөр нэг шалтгауд гэж болно альва зүйлийг хүмүүс харах өнцгөн өөрөдөг. Тэмчээс бас зарим хүмүүс ийм тохиолдол байдаг шүү гэж бодож байгаа зүйл бол коммент хийсэд бид бүхэнтэй хуваалцаарай. За тэгээд сэтгэл ба тарих гэдэг номыг 2002 онд Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотод Цэври Цэварц гэдэг хүн болон Шарон Бэгли нар хамтран бичсэн байна л да. Тэгээ энэ ном дээр болохоор юу гэж гардаг вэ гэхээр хүнд хүчтэй юм хүсэл төрдөг. Тэгээ энэ хүслийг болохоор 15 минут хүлээж хэл юм бол энэ хүсэл нь өөрөө аяанда дарагддаг юм аа. Тэгээд муу зуршил гэж бид нэр яриад байгаа. Энэ муу зуршил идэх хүсэл, альсвал амрах, тэ унтах. Тэгээ энэ одоо өөрийгөө зугаацуулах энэ хүслээ та 15 минутаар солих хэрэгтэй. Тэр 15 минутыг та дисчгэл юм бол, дивччгэл юм бол үүний ард та өөрийгөө ялах бүрэн боломжтойгаа гэдэг нь хэлсэн байгаа. Ерөнхийдөө судалгаагаар гарсан бас хүний бие организм ихэнх хүмүүстэр бол ерөнхийдөө ойролцоо хугацаа тий. Бүхэн дээр 15 биш ч гэсэн энэ дундчилт үдсэн хугацаагаа тэгээд ямар нэгэн муу зуршил хийх гээд байгаа бол магадгүй амттай зүйл идэх гээд байгаа бол тухайн үед 15 минут твчээ да гэсэн бодлыг өөртөө өгөөрэй. Тэг юм бол үр дүнтэй бас тухайн муу зуршлаасаа татгалзах боломжтой байгаа юм байна. Тэгээд бид нэр урд нь нөгөө зөв эрүүл хооллох тэр амьдралын зөв үндсэн зарчмыг одоо өөртөө суулгахлаар ярьжсэн тэ. Тэг энэ дэр болохоор хүн 10-20 минут ерөнхийдөө хооллолтой 20-25 минут ерөнхийдөө хоол иддэг. Гэтэ ер нь бол 12 минутанд хоолсон тэр хоолны хэмжээ биднийг цатгсан байдгаа. Гэтэ 20 минут болох үед дөнгөж цатсан гэсэн мэдрэмж төрдөг гэж ярьж байсан. Тэгээ ингээд бодлоор ер нь бол тэр цаг хугацаа гэдэг зүйлийг бид нэр жоохон хүлээх хэрэгтэй. Гэтэ бүр амьдралаараа нэг өдрөөр ч юм уу нэг сараар хүлээхгүй хэсэг минутаар бид нэр өөртөөхөө бие захирах энэ чадрыг өсгөх хэрэгтэй байгаамаа. 15 минут бол мас тийм их урт хугацаа биш учраас альва зүйл дээр төвчих эсвэл өөр зүйлд анхаарлаа хандуулах. Ямар нэгэн зүйл үнэхээр амттай чихэрлэг зүйл идмээр санагдж байгаа бол өөр зүйлд анхаарлаа хандуулах тий. Өөр мэдээллийг хайж үзэх, ном унших гэх мэтлээ тэр 15 минутыг тэсч чадах юм бол тухайн зүйлийг хийх хүссэн тийм хүсэл нь буурдаг. За тэгээд энэ намдар гарсан нэг жишээг дуртаад тэгээд энэ бүлгээ ерөнхийдөө дуусгая. За ер нь эмэгтэйчүүд л их хийдэг үйлээ нэл та. Хоол идсний дараа амттан их эргүүлдэг тий. Тэгдэг шүү. За тэгээд ер нь бол галтагаар маш их эргэлдэх, хөргөчөө байн байн онгойлгож үзэх, өөр юу яаж болох вэ гэдэг юм уу тий. Тэгээд энэ амттан их хийдэг нэг эмэгтэй байсан. Тэгээд энэ эмэгтэй болохоор энэ зүйлийг байхгүй болгох, сайн зуршил болгохын тулд яасан бэ гэхлээр ерөнхийдөө 20 удаа үсрэх гинэ. 20 удаа үсэрж агаад үсрээд ясны дараа идэх хүсэл нь дарагддсан юм шиг аа. Бас сонирхолтой жишээ шүү дээ. Тэгээд ерөнхийдөө жимсний үнэр тэр дундаа чамунч одоо монголоор хэлээ. За тэгээд ямар ч жимсний үнэр хэсэг одоо лимонч гэм үү те нэг жоохон тийм эсэглэн чанарын жимс одоо үнэртэх үед идэх дур хүсэл ингэж буурд юм байна.
иймэрхүү аргуудыг өөртөө хэрэгжүүлсэн. Тэгээ түүний дараагаас эхлүүлээд ерөнхийдөө ийм амттан одоо эргүүлэх ажил нь зогссон. Энэ зуршил нь сайн зуршил болж чадсан. Тэгээ ялангуяа хийддэг ч юм уу даяат хийхийг хүсдэг. Тэгээ эндээ бүтлгүүдэд байдаг эмгтээчүүд ер нь бол идэх хүсэл гэдэг маань нөгөөтэйгээр дасгал хөдөлгөөнтэй шууд холбоотой байдаг. Тэгээ ер нь дасгал хөдөлгөөн хийх тосом бараг нөгөө биеийнхаа өөхийг мэдэрдэг штэ. Мэдрээд аа би ер нь бол айгүй хангалттай хэмжээгээр хоригдлуулсан юм байна. Одоо л нэмж болохгүй гэдгээ хүн өөрөө мэдэрчдэг. Тэгэхээр аа юу гэдэг нь танд нэг сул тал байгаа бол нөгөө талынх нь эсрэг зүйлийг нь та хайгаад үзээрэй. Тэгэд эхлүүлэх юм бол сул талаа та дагаад ах биш. Харин нөгөө сайн зүйл рүү илүүх тэмүүлдэг болно. Тийм ээ шүү. Үнэхээр сонирхолтой бөгөөд хэрэгтэй зөвлөгөө байлаа. Тэгэд дараагийн бид бүхний ярилцах сэдв болохоор баран дээр бүбүтэр гэсэн сэдв байгаа. Тэгэд энэ маань яг юу гэсэн утгатай үг вэ гэхээр ихэнх хүмүүс маш их зүйлээ тууштай дагаар удаан хугацааны зүйлд хийж агаад гинтийн зүйлээс болоод эсвэл ямар нэгэн төрч хийсэнчлээ өөрийгөө зүвтгөх маягаар алтаа гарах үйлдэлүүд их гаргадаг. Тэгэд зарим хүмүүсийн хувьд болохоор аливаа зүйлд шагнал их амладаг. Тэгэд шагналаар зөвхөн шагналыг амлаад ирэхээр хүн аливаа зүйлд зөвхөн шагналын төлөө өөртөө хөвшүүлэх зорилго биш тэр шагналыг авахын тулд зүйлийг хийж эхэлдэг. Тэгэд тэгж хийснээрээ аливаа зүйлийг зөвхөн тэр шагналын гаранд хүрсэн цагт тухайн зүйлийг хийхэд зогсоодог. Магадгүй жин байралт тухай маш их ярьж байгаа. Ядуул хүмүүсийн хувьд хамгийн ойролцоо жишээ ах. Тэгэд эмэгтэй хүмүүс ойролцоо жин байгаад 10 хил хаснаа гэж төлөвлөсөн бол тухайн үедээ 10 хил хасаад өөртөө ямар нэгэн сэтгэл ханамж боллоо гэж мэдрэмж өгдөг. Тэгэд тэр цагаас эхлээд бас буруу хаалтлаа орох тий. За одоо би маш их удаан хичээсэн 10 хилээ хассан. Тэмч бас би одоо түргөө хаал идэхэд болноо зүгээрээ гэж маш сүүлийн явцад амжилттайг олохынхаа өмнө бас алдаа гаргадаг. Тэгээд ингэснээр энэ маш буруу зүйл учраас аливаа зүйлийг хийхдээ гадны нөлөө шагналын оронд дотоод сэтгэлийг төрүүлж бүх зүйлийг дотроос хүсснээ улмаас хийх хэрэгтэй. Тэгээд номдо гарсан нэг жишээнээс дурдах юм бол хоёр хүүхэд байдаг зураг бууддаг. Тэгээд нэг хүүхэд нь болохоор хэрвээ чи энэ зургийг бууж тусах юм бол ямар нэгэн зүйл үгний шагнал амлаад нэг хүүхэдт нь болохоор энэ цам зурх юм бол хэрэгтэй чи гоё уран бүтээлтэй болно те дотроос өөр хийхийг хүссэн сэтгэлийг өгдөг. Тэгээд тэгснэрэ энэ бүхний үр дүн судалгаа хийж үзэх юм бол ямар нэгэн шагнал амлсан энийг хийвэл ямар нэгэн зүйлийг аавн те амттай чихэрлэг зүйлийг аавн гэсэн бодож байгаа хүүхдээс илүүгээр өөрийн дотоод сэтлэрээ хийсэн хүүхд нь арай үр дүнтэй бас чадварлаг мөн удаан хугацаагаар цааштай тууштайгаар үйлдэл хийх боломжтой байгаа. Тийм учраас аливаа нэгэн зүйлд гадны хүчин зүйл лөө хугацаа заалгүйгээр өөрөө дотоосоо сэтэлтэйгээр бүх зүйлийг хийгээрэй. Аа тэгээд ерөнхийдөө бас түрүүн ярьсанчлан бид бүхэнд төрлөх дөрвөн араншин байгаа. Тэгээд энэ дотоод сэтлийг өөртөө төрүүлэх бас аргууд байдаг. Тэгээд энэ аргуудаас дурдах юм бол хамгийн их нэгэн болохоор туршиж үзэх. Ямар нэгэн зүйлийг энэ маш ихэндээ бол эрсдэлтэй бас хэцүү. Гэтэ ингэж туршиж үзснээ та шинэ зүйлийг нээн зоригтой хүрэх боломжтой байгаа. Аа хоёр дахь арга нь болохоор сониуч зан. Тэгээд хүмүүс ерөнхийдөө бас сониуч зангаасаа болж маш их зүйлийг хийдэг. Тэгээд ингэж сониуч зангаасаа хөтлөг сониуч зандаа хөтлөгдөн аливаа зүйлийг хийснээр шинийг нээх боломжтой, шинэ зүйлийг сурах боломжтой байдаг. Дараагийнх нь болохоор өрсөлдөөн гэж байдаг. Тэгээ өрсөлдөөний хувьд ярьж үзэх юм бол өөрийнхөө биелэлтээр бусдыг яллахад ямар нэгэн зүйлээр дийлэх тэр мэдрэмжээс аюу хүнд хэрэгтэй. Биний хувьд бас баатаргийн хор шарттай хүм. Тэгм учраас өрсөлдөөн мэдээж хин нэгний дарахын төлөө биш. Гэхдээ өөргөө бас өсөхийн төлөө өрсөлдөөнийг ашигладаг. Тэгээд дараагийн арга болохоор хүлэн зөвшөөрүүлэх. Тэгээд энэ нь болохоор өөрийнхөө болон бусдад өөрийгөө хүлэн зөвшөөрөхийн тулд ямар нэгэн зүйлийг шинээр хийх. Өөрө энэ тухайн зүйлийг хийхдээ хүлэн зөвшөөрлийн төлөө хийх юм бол мэдээ дотоод сэтэл тэрийг үржлүүлж хийх амжилтанд хүрэх боломж нь өндөр байдаг. Тэгээд бидний ярьсан дөрвөн төрлөөр үзэх юм бол контрол буюу өөрийгөө удирдах нь болохоор ямар нэгэн зарчимч бөгөөд сахигч төрлийн хүмүүсд бол маш хэрэгтэй арга. Аа тэгээд асуугч бөгөөд аливаа зүйлийг өөрийн хүснээр хийдэг хүмүүсийн хувьд
сониуц дандаа хөтлөгдөж дотоо сэтлээ үүсэх нь маш чухал. Аа тэгээд шаардлагач юу болохоор бусад хүмүүстэй хамтрах эсвэл хүлэн зөвшөөрүүлэх аргыг хэрэгэлснээр амжилтанд хүрэх боломжтой. Аа зүрүүд хүмүүсийн хувьд болохоор ямар нэгэн шин зүйлийг туршиж хийж үзэх ингэснээрээ тухайн хүн өөрийн дотоод сэтгэлтэй хөтлөгдөн юм альва зүйлийг хийхдээ тууштайгаар үр дүнтэйгээр хийх боломжтой байгаа. Тэг нэлээд сонирхолтой юм ярьж шүү. За тэгэд дараагийнх нь болохоор бэлэг ахын гайхамшиг буюу өөр өөрийгөө урамшуулах гэсэн хичээл байгаа. За тэг энэ нь болохоор бэлэг гэхэлэр та бүхэн шууд ойлгож байгаа хэрэгтэй. За бэлэг гэхэлэр хамгийн түрүүнд юу бодогддөг вэ? Ямар нэгэн зүйл дээр би бол бэлгэн дайш маш их дуртай. Бэлэг авч явах тэр үед бол үнэхээр ямар нэгэн зүйл хийсний үр дүн гэсэн мэдрэмжийг бас авдаг. Баяр хүргэж байгаа тийм үү. За яг зөв. Тэгээ амьдралыг өдөр бүр ажиглалтай болгох нууц нь л бяцхан бэлгээр өөрийгөө баярлуулах явдал юм а гэж Арис Модик гэдэг хүн 2012 гэдэг нь 12 онд 70 гэдэг номонд бичсэн байгаа. За тэгээд бэлэг гэдэг зүйл маань эргүүлээд ямар өөр ашигтай гэвэл хүнд өөрт нь эрч хүчийг хайрладаг. Бас би өөрөө үнэхээр хайрыг авах тийм зохистой юм байна аа. Хайрлуулж байгаагаа мэдэрдэг байгаа. За тэгээд энэ хэсэг дээр болохоор хин нэгнээс бэлэг авах тухай биш, өөр өөртөө бэлэг өгөх тухай ярьж байгаа. За бэлэг гэхлээр бид нэр ерөнхийдөө хүнээс авах тухай боддог. Тийм. Хин нэгнээс ер нь авдаг шүү дээ, тий. За тэрнээс гадна бас бэлэг гэхлээр бид нэр за эмгэгтэйч бол ерөнхийдөө цэцэг нь их дуртай, шоколад ч юм уу нэг тий. Эсвэл айгүй гоё готал, плаж ч юм уу тиймэрхүү юм авдаг шүү дээ. За энд болохоор бэлэг гэдэг маань таныг одоо амраадаг зүйл юм аа. Энэ эргээд таны сэтгэлийг, таны эрч хүчийг одоо байхгүй бас үед дахин цэнийглэх нэг арга юм аа гэж хэлсэн байгаа. За энэ амралт бэлэг нь болохоор амралт байж болно. Энэ болохоор тэр утгаараа юудын өөрийнхөө сэтгэл санаа, оюун бодлоо амраах их хэцэл хийдэг оюутнууд бол хэсэг зур те агаарслах нь гарч үргээ бод сэтгэлээ ингээд тайвшруулах, амраах, стресснээс хол байх. За тэгээд мөн одоо юу гэдэг хамгийн дуртай зүйлээ одоо уух. За кофе яж болох юм. Эсвэл юу гэдэг жимсний төрлийн ч гэдэм үү те маш олон зүйл ууж идэх. За мөн бас урах ямар нэгэн зүйлийг одоо задлах, одоо хайчлах, арилгах гэдэг зүйлүүд байгаа байхгүй. Тэгээд энэ магадгүй хүн болгоны төрөнөө дөрвөн төрлийн хүн байдаг гэсэн тийм. Тэгэнт бас нэг тохирдог ямар нэгэн стрессээ ч юм уу, эсвэл өөр өөртөө нэг тийм уран зориг авахын тулд үндэг хайлтдаг хүмүүс ч гэсэн байдаг гэж ярьж байгаа байхгүй. Энэ юм дээр үндэг арилгах, эсвэл ингээд цаас зүгээр урдаг хүмүүс хүртэл байдаг. Тэгээд энэ болохоор түүний үед бол зүгээр амралт болж байгаа юм аа гэж. За мөн дасгал хөдөлгөөн хийх. Дасгал хөдөлгөөн хийснээр тухайн хүн завьдын гүүдгийг гүүд хүмүүс ал мэддэг тий. Гүүх тэр үед маш их энерги ирч хүчийг өөртөө авдаг. Тэгээд би өөрөө яг дунд дангад байхдаа гүүжсэн. Тэгээд жоохон буруу гүүжсэн л да. Гэхдээ ямар ч хэлсэн миний үед бол маш гоё мэдрэмжийг тэр үед авчихсан. Аа, дасгал хөдөлгөөн. Тэгээд гүүх тэр явц бол үнэхээр гоё. Тэр өглөөний агаард гүдэг штэ. Тэгээд яг ховцаа өмсөөл өглөө алган гүүн гэсэн тэр сэлмэн намайг өглөө алган хүлээж байгаа гэсэн утгаар маш гоё унтдаг. Тэг өглөө эрт тасад гүүгээд тэгээ тэр гүүж яхад агаарх хүртэл маш их гоё амттай санагддаг. Гүүж ерөнхийдөө өглөөний дасгал хийж байгаа хүмүүс бол энэ мэдрэмж бүгд бодоод үнэхээр яг тэгдэг шүү гэж бас төсөөлж байгаа. Тэг одоо удахгүй цаг арах 7-ахан болно, хавар цаг ирж байна. Тэгээд бүгдээрээ ерөнхийдөө дасгал хөдөлгөөн хийхээр төлөвлөсөн байгаа хаа. Тэгээд дасгал хөдөлгөөн гэдэг бол юутэс зөвлөшгүй маш сайхан стрессээ тайлах бас өөр өөртөө байрж болох хамгийн сайхан бэлэг гэж бас хэлмээр байна. За түрүүний ярьсан одоо ер нь бидний ярианд энэ номон дээр маш их өгүүлсэн шопинг хийхтэй. За өөрийнхөө дуртай зүйлийг худалдан авах энэ мэдрэмж бас маш чухал байдаг ахна. Байн байн ер нь дурдж гарч байгааг батхад. За номон дуртай хүмүүс бол ер нь номын сан номын дэлгүүрээр их явах тий очиж дуртай ном ямар төрлийн ном гарсан байна ч гэдэг юм уу ерөнхийдөө харах. За тэгээд унтж амрах, ерөөсөө унтах тий бол өөртөө бас бэлэг болгодог хүмүүс байдаг. За түрүүний бас л ярьсан зүйл энэ жимсний үнэр, альс үл цэцгний үнэрээр таашаал авдаг. Маш их гоё үнэр, үнэрт стрессээ тайлдаг, өөртөө бас бэлэг болгодог хүмүүс байдаг.
Тэгээд ер нь бол сүүлэд өрөөндөө тавьдаг үнэртүүлэгч байна. Эсвэл лаа байдаг штэ. Лаг маш ихээр хэрэглэдэг байгаа тий. Сүүлэд. За энд бид бүхний ярьж байгаа бэлэг бол үнэхээр материаллог зүйл биш. Өөрөө өгч байгаа бас маш энгийн бөгөөд сонирхолтой бэлгүүдийн тухай ярилцж байна. Тэгээд үзэгч таны хувьдас зөвхөн өөрөө бэлгэлдэг өрмөц тийм сонирхолтой бэлэг байгаа бас бид бүхэнтэй хуваалцаарай. За тэгээд дараад нь болохоор танд бэлэг гэж нэрлж болох бүхэл зүйл бэлэг байж болно. Яагаад гэвэл энэ болохоор хүн болгоны хувьд өөр өөр байх бүрэн боломжтой. За дараад нь болохоор сайн зуршлыг одоо сахиж байгаа нь өөрөө бэлэг болох боломжтой гэж за энэ цохогч маань хэлсэн байгаа. Яагаад гэвэл сайн зуршлыг хөвшүүлэх нь маш чухал. Бидний амьдралыг цэцгэлүүлж яадаг, өнгө оруулж яадаг. Тэгээд эргүүлээд бидний хүсдэг тэр амжилт гэдэг зүйл энэ бол бүр суурь олж ирд юм аа гэж хэлсэн байгаа. За тэгээд салхинд гарч идэм үү те энэ мэтчлэн маш олон байж болно. Юу ч байж болно. Таны сэтгэлийг сэргээж, таны эрч хүчийг дахиж сэлбэж байгаа бол тэр бол бэлэг байх бүрэн боломжтойгаа. За тэгээд дөрөв төрлийн хүн гарсан. Тэгээд дөрөв төрлийн хүн буюу хамгийн түрүүнд зөрүүт хүний талаар ярья. Тэгээд зөрүүт хүн болохоор ерөнхийдөө бэлэг өгөхдөө маш их дуртай байдаг нэ өөртөө. За тэгээд энэ бэлэг нь болохоор зүгээр аюудын зариудаарч юм уу төлөвлөсөн байхаас илүү өдөр тутамдаа энгийн байдлаар авах маш их дуртай байдаг. За дараад нь болохоор зарчимч хүн. Зарчимч хүний хувьд болохоор ер нь нэг тийм байнгын тогтмол зүйл маш их дуртай байдаг өөрөө. Тэгээд байнгын авах дуртай. Мөн бас энэ бэлэг нь өөрт нь маш их найдварыг өгдөг. Бас аливаа зүйлийг хий гэсэн тэр урам зориг өгчээдэг. Тэгээд бэлэг бол ер нь бол энэ дөрвөн төрлийн хүнд дөрвөлөнд нь маш их ашиг тустай гэдгийг одоо харуулж байгаа. За дараад нь 3 дахь төрлийн хүн буюу асуугч хүн байгаа тий. Аливаа зүйлийг өөрөөс асуудаг, бусдаас асуудаг. Маш их дүгнэлт хийдэг. Өөрийнхөө аливаа зүйл маш олон зүйл дээр анализ хийж авдаг. Тийм сониуч гэж бас хэлж болох юм байна. За энэ хүмүүс болохоор ерөнхийдөө өөрт нь маш тийм тааламжтай, хөвчөлтэй бэлэг нэг дуртай байдаг гинэ. За тэгээд ер нь өөрөө хүсэж байгаа юм бол хүсэж байгаа үедээ л бэлэг авах дуртай. Тийм. Тэгээд өөрийнх нь бодлоор хэрвээ энэ нь одоо тохиромжгүй ч гэдэм үү, тий? Би авах одоо ирэхгүй ч гэдэм үү тэгж бодогдох үед энэ бэлгнээс бас татгалзах боломжтой байдаг аа. Тэгээд энэ төрлийн хүмүүст шууд бэлэг өглөөгээд дуртай авах байхгүй нэна, тий? Тийм шүү. Маш сонирхолтой бэлгүүд байна. Тэгээд бас комент зэрэгт үзэгчд манаас бид бүхэндээ хуваалцсан байна. Аа тэгээд коментоос баг зэрэг хуваалцсан бол Артур Баяга гэдэг хүнээс бол бас нөгөө цаашдаа олон гоё ном хуваалцаараа гэж хэлсэн байна. Баярлалаа. Тэгээд бид бүхэн бас тэгээ хэрэгтэй номууд хуваалцах болноо. Тэгээд мөгийд мөнхцдэг гэдэг юм болохоор би бол өөрөө өөртөө цаг хугацаа бэлгэлэх дуртай гэсэн мэн үнэхээр гоё бэлэг байна. Цаг хугацааг өөрөө өөртөө бэлгэлэн гэдэг нь маш гоё үг шиг санагдаж байна. Ааха. Яг үнэ. Ааха. За та хоёр ном бэлгэлээд байгаа юм байна штэ гинэ. За тэгж хүлээж авч байгаад маш их баярлалаа. Ааха. Тэгэд ер нь бол бэлэг гэдэг маань тэгээ ямар ч хэлбэрээр оршин байх боломжтой юм тий. Материал үүдлээс бэлэг гэдэг үгэндээ хүн өөрөө бэлэг гэж бодож байгаа эсвэл сэтгэл зүрхээ шингээсэн бол бүх зүйл бэлэг болох боломжтой. Өнөөдөр зүгээр нэг цаг ямар ч зүйл хийхгүйгээр амрах хүртэл тухайн үед өгж байгаа бэлэг. Тэгмээс тхүн бэлэг гэдэг зүйлийг материаллог зүйлгээр бодохгүй байх нэг хэрэгтэй. Тэгээд ерөнхийдөө бол нэвтрүүлгийн цаг маань бас багуулсан байна. Тэгээд хамгийн сүүлийн аргаасаа хуваалцаад өнөөдөр нэвтрүүлгийг өндрлээ. Тэгээд хамгийн сүүлийн арга маань болохоор хослуулан хийх буюу альва зүйлийг амжуулах байгаа. Тэгээд энийг бол монголчууд хэлэх юм бол нэг сумаар хоёр тулаа буудах энэ арга байгаа. Тэгээд ерөнхийдөө бол муу зуршил болон хийх ёстой зөв зуршлаа хооронд нь холбож хийх юм бол энэ маш үр дүнтэй. Хамгийн энгийн зүйлээр үзэх юм бол тасгал хөдлөн хийхдээ зурхт үзэх. Тасгал хийгээгүй бусад үедээ зурхт үзэхгүй байх хэрэгтэй. Тэгснээрээ та зурхт үзэхийн төлөө боловч тасгал хийх болно. Миний хувьд бас энэ аргыг маш их хэрэгжүүлдэг. Би тасгал хийхдээ кино үздэг. Бусад үед бол кино үздэггүй. Зөвхөн кино үзээ суугаад бас цаг хэтрхийн хайрын санагддаг. Тийм учраас заримдаа олон ангид цуврал үзэж байгаа үед цуврал үзэхийн тулд тасглаа хийдэг. Тийм альва нэгэн зүйлийг хийхдээ нэгээр нь нөгөөхөө өдөөгч нөгөөгөө хийх шалтгаан болгож өгөөрэй. Тэгснээр бас маш үр дүнтэй байх болно. Тэгээд альва зүйлийг хийхдээ цагаа химнээд хоёр зүйлийг цуг хийх хэрэгтэй. Бас хамгийн энгийн ном уншихад бас айгүй хэрэгтэй зөвлөгөөс авч үзэх юм бол машинд эсвэл ямар нэгэн метронд явж байх хугацаанд тухайн цагаа уцаа оролтох биш ном уншихад
уншихад ашиглаарэ. Тэгснэр маш үр дүнтэй бас цагийг зөв хувааж хэмнэх боломжтой байгаа. За тэгээд өнөөдөр ерөнхийдөө бол номныхоо дөрвөн бүлгийг авч утсан. Дараагийн нэвтрүүлэг дээр бид бүхэн номоо нэгтгээд монгол хэл дээр бас тодорхой хэмжээний баг зэргийн гарын авлагыг бас бэлдсэн байгаа. Тэгээд тэрнтэйгээ дараагийн нэвтрүүлэг дээр уулзцгаая. За тэгээд тэрүүн хэлсэнтэй маш жижиг зүйл том зүйлийг өнөхөр дагуулдгаа бүтээдэг. Тэгээд эхлэл нь өвчүүхэн байж болох хэдий ч гэсэн төгсгөл агуу гэхээр төгсгөөсэй гэж хүсэж байна. Та бүхэн тас амжилт хүсэж байна. Тэгээд вебсайт болон бид бүхэнтэй холбогдох хаягуудаа танилцуулъя. Тэгээд манай нэвтрүүлгийн вебсайт бол www.md1-radio.com байгаа. Facebook хаяг бол та бүхний одоо хүлээн авч үзэж байгаа Mongolian Diaspora байгаа. Тэгээд email хаягаа танилцуулах юм бол md1radio@naver.com байгаа. YouTube хаягаас мөн та md1 radio гэж ороод бид бүхний өмнө нь хийж байсан бүх бичлгүүдийг дахин тавтаг үзэх боломжтой байгаа. За тэгээд ирэх 7 өнөрт бүгдээрээ дахин энэ намтайгаа хамт уулзцгаая. Баяр таа.